Монгол улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баттулга Монгол улсын ерөнхийлөгчийн зарлиг 2021 оны 5 сарын 25-ны өдөр дугаар 131 Төрийн ордон Улаанбаатар хот нийслэлийн арай төвчүүдийг эхийн алдар одонгоор шагнах тухай Монгол улсын үндсэн хуулийн 33 дугаар зүйлийн 1-р хэсгийн 7-р заалт Монгол улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 15 дугаар зүйлийн 1-р хэсэг заасныг тус тус үндэслэн зарлиг болгох нь нийслэлийн харьяат олон хүүхэд төрүүлж өсөн хүмүүжүүлсэн дараах эхчүүдийг эхийн алдар одонгоор шагнан сугай. Эхийн алдар 1-р одонгоор инх сайхны бурмаа скватер дүүргийн 1-р хорооны иргэн эхийн алдар 1-р одонгоор Эрдэнэ хотын хишиг сайхан Сүхбаатар дүүргийн 1-р хорооны иргэн эхийн алдар 1-р одонгоор Баяраагийн Наран туяа нийслэлийн Хавуул дүүргийн 2-р хорооны иргэн эхийн алдар 1-р одонгоор Санжовын Радна нийслэлийн Хавуул дүүргийн 2-р хорооны иргэн эхийн алдар 1-р одонгоор Бат Эрдэнийн Үлзий дэлгэр нийслэлийн Баянгол дүүргийн 1-р хорооны иргэн эхийн алдар 1-р одонгоор Чулуун төмрийн гэрэл цэцэг нийслэлийн Чингэлтэй дүүргийн 5-р хорооны иргэн эхийн алдар 1-р одонгоор Цэн Даюушийн Баяр Жаргал нийслэлийн Баянзүрх дүүргийн 5-р хорооны иргэн эхийн алдар 1-р одонгоор Жонгиогийн Эрдэнэ чимэг нийслэлийн Чингэлтэй дүүргийн 12-р хорооны иргэн эхийн алдар 2-р одонгоор Борын инх чимэг нийслэлийн Сүхбаатар дүүргийн 1-р хорооны иргэн эхийн алдар 2-р одонгоор Алтан гэрлийн Ариун чимэг нийслэлийн Сүхбаатар дүүргийн 1-р хорооны иргэн эхийн алдар 2-р одонгоор Вандангийн Наран туяа нийслэлийн Хан уул дүүргийн 17-р хорооны иргэн эхийн алдар 2-р одонгоор Норслогийн Сайн санаа нийслэлийн Сүхбаатар дүүргийн 5-р хорооны иргэн эхийн алдар 2-р одонгоор Нэргүй Баярмаа нийслэлийн Хавуул дүүргийн 18-р хорооны иргэн эхийн алдар 2-р одонгоор Магсар жалмын Баярмаа нийслэлийн Хавуул дүүргийн 15-р хорооны иргэн
Эхийн алдар 2 дугаар одонгоор Бүрэг сүрэнгийн болор нийслэлийн хаавал дүүргийн 11-р хорооны иргэн. Эхийн алдар 2 дугаар одонгоор Энх тэгшийн Солонго нийслэлийн Чингэлтэй дүүргийн 1-р хорооны иргэн. Эхийн алдар 2 дугаар одонгоор Батсуурийн болор нийслэлийн хаавал дүүргийн 11-р хорооны иргэн. Эхийн алдар 2 дугаар одонгоор Отгон Баатрийн Сэлэнг нийслэлийн хаавал дүүргийн 1-р хорооны иргэн. Эхийн алдар 2 дугаар одонгоор Алтан гэрлийн болор цэцэг нийслэлийн Чингэлтэй дүүргийн 5-р хорооны иргэн. Эхийн алдар 2 дугаар одонгоор Галбадрахын Амгалан нийслэлийн Баянзүрх дүүргийн 26-р хорооны иргэн. Эхийн алдар 2 дугаар одонгоор Ажлын ишийн Батчмэг Аранга аймгийн Цэцэрлэг сумын иргэн. Эхийн алдар 2 дугаар одонгоор Нанжидын Тайван жаргал Аранга аймгийн Цэцэрлэг сумын иргэн. Эхийн алдар 2 дугаар одонгоор Жамин сүрэнгийн Цэнгүн нийслэлийн Баянзүрх дүүргийн 26-р хорооны иргэн. Эхийн алдар 2 дугаар одонгоор Ган төмөрийн Амар жаргал нийслэлийн Баянгол дүүргийн 2-р хорооны иргэн. Эхийн алдар 2 дугаар одонгоор Сүхбаатарын Нандин цэцэг Сүхбаатар хаавал дүүргийн 19-р хорооны иргэн. Эхийн алдар 2 дугаар одонгоор Бямб сүрэнгийн Номон дарь нийслэлийн Баянгол дүүргийн 19-р хорооны иргэн. Эхийн алдар 2 дугаар одонгоор Баттулгын Сэлэнг нийслэлийн хаавал дүүргийн 4-р хорооны иргэн. Эхийн алдар 2 дугаар одонгоор Бат үлзийн Сэлэнг нийслэлийн Баянгол дүүргийн 11-р хорооны иргэн. Эхийн алдар 2 дугаар одонгоор Дамбаринчингийн Номин Эрдэнэ нийслэлийн Баянзүрх дүүргийн 26-р хорооны иргэн. Эхийн алдар 2 дугаар одонгоор Бат иргэдлийн болор цэцэг Дархан уул аймгийн Дархан сумын иргэн. Эхийн алдар 2 дугаар одонгоор Баасанжойн Бат ишиг нийслэлийн хаавал дүүргийн 4-р хорооны иргэн. Эхийн алдар 2 дугаар одонгоор Дорж намжаагийн Монголмаа нийслэлийн Баянзүрх дүүргийн 26-р хорооны иргэн. Эхийн алдар 2 дугаар одонгоор Тэмүүлэнгийн Дуламсүрэн нийслэлийн Сүхбаатар дүүргийн 2-р хорооны иргэн. Эхийн алдар 2 дугаар одонгоор
Гончиг живийн наран туяа. Нийслэлийн Сүхбаатар дүүргийн 9-р хорооны иргэн. Нэхийн алдар 2-р одонгоор Гончиг живийн инх цэцэг. Нийслэлийн Баянзүрх дүүргийн 8-р хорооны иргэн. Нэхийн алдар 2-р одонгоор Баян билгийн Солонго. Орхон аймгийн Баян өндөр сумын иргэн. Нэхийн алдар 2-р одонгоор Цогтын Болор Эрдэнэ. Орхон аймгийн Баян өндөр сумын иргэн. Нэхийн алдар 2-р одонгоор Болдын Эрдэнэ цэцэг. Орхон аймгийн Баян өндөр сумын иргэн. Нэхийн алдар 2-р одонгоор Баасан живийн туяа. Нийслэлийн Хавуул дүүргийн 19-р хорооны иргэн. Нэхийн алдар 2-р одонгоор Базар гүрийн Отхон туяа. Нийслэлийн Хавуул дүүргийн 17-р хорооны иргэн. Зарлиг буулгасан Монгол Улсын ерөнхийлөгч Алтмаагийн Баттулга. Эхчүүдээ Монголын чимэг их ундраг болсон ээж нараа уламжлалынхаа дагуу Монголын төр олон хүүхэд төрүүлж өсөж байгаа эхчүүдийнхаа ангирт үр хүүхдийнхаа баяр баясгалан хүндлэл айрын илэрхийлэл болгон эхийн алдар одон өнөөдөр зөөж өглөө. Эхийн ач инэрл хайрын талаар хэлмээр өчнөө сайхан үгс байгаагч довчиж хүндэл талархлын бэлэгдэл болгон энэ одон олоодог юм шүү. Эхийн алдар одон бол Монголын төрөөс үеийн үед хүн амаа өсгөх хүүхэд багчуудын жаргалант амьдралыг дэмжих бодлого тууштай баримталж байгааг илтгэх сайн уламжлал билээ. Эрүүл саруул өсөж боожж байгаа хүүхэд бүрийн ард ээжийнх нь зөөрлөсгүй хайр хизээж үл гомдлох нөрөх хөдөлмөр байдаг. Хүүхэд бүрийн жаргалтай инээдийн учиг шалтгаан ээж нь болдгоо. Монголын өрсийг эрүүл аз жаргалтайгаар өсөн төрнүүлэхийн төлөө гаргаж буй зөөрлөсгүй сайхан сэтгэл зүтгэлийг тань үнэлэхгүй байж болохгүй. Энэ жил эхийн алдар одон авах 10,843 ээж бий. Тэдний төлөөлөл болгож өнөөдөр 8 ээжид 1-р зэргийн одон, 32 ээжид 2-р зэргийн одон гардууллаа. Энд Хавуул дүүргийн 2-р хорооны иргэн 89 настай Санживын Арднагыг хүрэлцэн ирсэн байна. Арднага 7 хүүхэд төрүүлж өсгсөн урт насалж үр ач нарынхаа хайранд өмбөж явахыг танд өрөөё. За мөн эгч дүүс 61 настай 54 настай гонжигчуйн нарантай гонжигчуйн инх цэцэг тэнд байна. Өнөөдөр эхийн алдар одонгоо гардан авч байна. 6 охин төрүүлэн өсгөж хөвлөдөө шинээрээ тээж яваа Баянзүрх дүүргийн 5-р хорооны иргэн Цэндэ Юусын баяр жаргал 28 жилийн зайтай 2 удаа 2 их хүүхэд төрүүлсэн Хавуул дүүргийн 17-р хорооны иргэн Вандангийн Нарантайг бас үзлээ. Та бүхэнд эрүүлэн аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэн өрөөе. Эвэрсийн баярын уламжлал ёсоор олон хүүхэд төрүүлж өссөн ээжүүдтэй эхийн алдар одонг гардууллаа. Энэ бол
төрөөс их хүүхдэд үзүүлж буй хүндэтгэл бөгөөд хүүхдийн олон зөөнөөс үл хамааран их хүүхэд хоёр Монгол төрийн нийгмийн бодлогын төвд байж хүүхдийн хөгжил хамгаал, эхийн нийгмийн баталгаа, дэмжлэг, доктортой халамж анхаарал дасалтгүй байх ёстой гэж боддгоо. Энэ төрөлцөн ирсэн болон алдардхийн одонгоо гардаж авч байгаа бүх ээжүүддээ баяр хүргэж, Монголын нийт эхчүүддээ эрүүл энх аз жаргалыг сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. Монгол эхчүүдийн алдар баддгаа, мөнх тэнгэрийн ивэлээр Монголын мөрс улам олон болох болтугай. Монгол улсын төрийн дуулал